Бусдад өвөлчлөнө гэдэг бол Христ дотор төлөвшөх хамгийн сайн арга. Би танд ингэж хэлэх байхгүй. Манаас нь нэг хинч тоохоогүй тийм хүн орж ирээд а түү би ч тэр тоохоогүй, хинч тоохоогүй. Тэд түрүүн гараа авчлаа. Чинь тэр нь Иесус юм шиг байна. Библиэд тэр эхлэл номд Тэнгэр элчиг хүртэл мэдхгүй дай цараа гаргацсан байдаг шүү дээ. Тэ? Гэхдээ өнөөдөр бидний итгэлийг, бидний сүмийг Бурхан шалгах гад Тэнгэр элчээ тэ нэг юм ядарсан хүний уцтай ороод ирээд бид нар тэрийг тоохгүй байсаар хоорондоо юм яриад хоорондоо дуудаад хоорондоо сайн шалгалт ярьсараад нэг хүний гаргаа явцсан. Яаж юм манаас юм эх авцсан байлаа. Бид үүсчих хэрэгтэй. Бид хэнийг ч ялгал нөгөөд үүсчих хэрэгтэй. Амен. Христийн сүм байгааг утга учирыг энэ. Одоо би заримдаа бодож юм манаас сүмүүд яагаад юм нийт тусдаа үйлчлэх бойноо ажлуудыг хийхгүй байна тий. Харин энэ бол сүмийн бас нэг тий. Дандаа биш л гэхдээ хийх ёстой. Тэр нэг үйлчлэх байхгүй. Бусдад тусална гэдэг юм. Тийм учраас сүм доорксийн сан гэж байдаг тий. Сүм тусламжийн сан гэж байдаг. Бид бүгд тусламж зориулнаагаад мөнгө өгдөг. Бид үнийг хийх ёстой. Гэхдээ зөв үгүй тий. Хэрэгцээтэй юм байна. Амен. Автоотро Колосон номын 3:23-ийг уншаа. Та нар юу ч хийсэн хүмүүсийн төлөө гэж бус. Эзний төлөө үйлдэх шиг чин сэтгэлээсээ хийх юм гэж. Хараа шиг. Ажил үйлчлэл хийхдээ би оюунаагчд хийж ийн шүү гэж биш те. Би Есүс зориулж үүнийг хийж ирэх гэж бодож. Яг Есүс зориулж хийж байгаа юм шиг. Яг Есүсийг цанхад те. Ус өгж байгаа юм шиг. Яг Есүсийг үнсгэд хоол өгж байгаа юм шиг. Яг Есүсийг даарахад күүртгийг өгүүлж өгч байгаа юм шиг. Тийм сэтгэл би бидээ үйлдэ гэж би хэлсэн. Тийм учраас ийм сэтгэлийг Бурхны жинхэнэ нэр хүнд тээж авдаг. Жинхэнэ дагалтч хүнд тээж авдаг. Амен. Яг гэдэг нь бид хүмүүсээр магтуулахаар ямар нэгэн зүйл хийвэл хүмүүсээс магтаалаа. Харин Бурханд магтуулахаар ямар нэг зүйл хийвэл хинээс вэ? Бурханаас магтуул. Тийм учраас та бүгдээрээ хин нэгэндээ үйлчилж байгаа бол тэр хүнээсээ магтаалыг авахын тулд биш. Харин би эзэнд үйлчилж байна. Эзнээсээ магтаал авна гэж бодож үзсэн. Амен. Энэ бидний сэтгэл зүйн хандлага нь арай ондоо байх хэрэгтэй юм байна.